Сарамын төргийн хэм үзэгчтэй энэ удаагийн бидний хөтөлбөрч нар нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгч Бог Батар. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. Та бүхэн бас энэ өдрийн мэндийг хүргэе. Сая бол хаалтын хурлаа болсон. Өнгөрсөн 4 жил ажилласан ажлаа танилцуулаад дүгнээ хүндэтгэлийн хурлаа нэгтлээ. Танаа баг өнгөрсөн хугацаанд хамгийн том удаа хийж хэрэгжүүлсэн бүтээсэн ажлаас хойл ярилцлага эхлэв. За манай нийслэлийн иргэдийн хурлын хуралдаан өнгөрсөн 4 өдөр хаалтын ёслолын хуралдаанаа хийлээ. Тэгэхээр иргэдийн хурл бол цаашдаа ажлын албад хуралдаад ажиллаа хийгээд явах юм байгаа. Зөвхөн хуралдаан бол ингээд дуусчихж байгаа. За өнгөрсөн 4 жилд нийслэлийн иргэдийн хурлын хувьд, нийслэлийн ажлын албадын хувьд, нийслэлийн захирагчийн ажлын албаны хувьд бол их бүтээн байгуулалтын онцлогууд болж дууслаа. 4 жилд сүүлийн ер нь 20 жил бүтээн байгуулалт хийгдэг бүтээн байгуулалтын өнгөрсөн 4 жилд хийгдлээ. За манай их хурлын дарга энэ хөлд өөртөө жишээ аваад ярьжсэн. Одоо сүүлийн 90 жилд 2000 км зам баригдсан байхад өнгөрсөн 4 жилд 4000 км зам баригдлаа гэж энэ нь одоо том бүтээн байгуулалт хийгдэж байгаа нэг жишээ юм тийм. Хот хоорондын замыг хэлж байгаа шүү дээ. За Улаанбаатар хотын хувьд бол хөрөнгө оруулалт бүтээн байгуулалтын ажил маш их хийгдсэн. Үүний зэрэгцээ Улаанбаатарчуудад бол дээслчүүдэд байна. Дэг журам хөв маягтай амьдрах, одоо олуулаа амьдрах энэ талаар бол одоо бас нэлээд тийм соёлтой сургамжулсан онжилууд боллоо. Жишээ хэлэхэд бол бид дугаарын хязгаарлалтыг бол үүнээс өмнөх онжилуудад явуулах гээд ерөөсө дугаарын хязгаарлалтыг хэрэгжүүлж чадахгүй байсан. За дугаарын хязгаарлалтыг хэрэгжүүлснээр бид замын хөдөлгөөний төвжирлийг байхгүй болголоо. За 11-12 онд бол бид бүхэн санаж байгаа бол хотын төвөр 1 цаг 2 цаг бүгдөө зогсдог байсан. Одоо бол яг хөдөлгөөн жоохон удаашрж байгаа ч гэсэн бүгдлэр зогсно гэж байхгүй яваад байна тийм ээ. За нэгдүгээр игнэгээр бид нийтийн тээврийг зарчуулдаг болголоо. За үүнээс өмнөх жилүүдэд яг энэ арга хэмжээг хэрэгжүүлэх гээд ерөөсөө дөнгөдгүй байсан тийм ээ. Нэгдүгээр игнэрүү бусад машинууд нь дахиад орчдог. За өнөөдөр бол үнэхээр одоо хотын төв гудамж гол гудамжуудаар бол нэгдүгээр игнэгээр зөвхөн автобус зорчдог боллоо. Ингэснээр энэ бас замын хөдөлгөөний төвжирэл багасхад сайн нөлөөлж байгаа тийм ээ. Иргэд бас дугаарын хязгаарлалтаа өдөр бусд өдөр ч гэсэн ажил багтаа бол нийтийн тээврээр зарчуулж байна. Хувийн тэргээр явснасаа нийтийн тээврээр явсан нь илүү хурдан хүрж байна автобусаар. За ийм маягийн дэвшил гарч байна. За энэ замын хөдөлгөөний бүгдвэрлэлийг багасгахад энэ Улаанбаатар хотод хийгдсэн 26 уулзвар уулзврыг шинчилсэн, замыг өргөтгсөн ажил бол тийм маш том нөлөө боллоо. Төгжрлийг хараад ярихад тэр. За иргэдийн хурлын хувьд бол өнгөрсөн жилүүдэд нийслэлийн иргэдийнхаа санаа бодлыг сайн тусгаж ажиллалаа. Хуучин өмнөх он жилүүдэд бол жилд 2 удаа хуралдаж байсан. Нийслэлийн төлөөлөгчдийг таньж мэдэхгүй зөвхөн тэргүүлэгчгээ цөөхөн тооны хүмүүс асуудлаа шийддэг байсан. За энийг бүр мөсөн боловлуулад бид сард 1 удаа хуралдаж болсон. За энэ өнгөрсөн хугацаанд бол ээлжид хурал 34 удаа хийсэн байна 4 жил. За ээлжид тус хурлч бас нэг 10 удаа болцсон байгаа тийм. Тэгээд тэргүүлэгчд бол 90 орчим удаа хурлцсан байв удаа. Энэ олон удаа хурлдахад ажлын албад маань дараа нэг асуудлууд орно, бүлгүүдээр орно тийм ээ. Захирчийн ажлын алба, хурлын ажлын алба ингээд маш олон шүүлтүрээр асуудлууд маань яригдчих шийдэг хилцэгтэй. Тэгээд төгсгөлтний иргэдийн хурал дээр орж ирж асуудал маань эцсийн шийдвэр гарч байгаа. Ингээд явхаар бол нийслэлийн иргэдийн хурл бол нийслэлийнхаа иргэдийн санаа бодлыг их сайн тусгаж байна тийм ээ. Ил тод боллоо. Иргэд бол их хурлын хуралдааныг үзэхээсээ илүүтэйгээр нийслэлийн иргэдийн хурлыг бас сонирхдаг болчих. Их хурл дээр жишээд хуулийн хилцүүлэг явж байхад бол зүгээр өөрийнхөө амьдралыг хууль зөрчихгүй амьдраад бизнесээ эрхлээд татвараа төлөөд явж байгаа хүнд бол хууль болгон бол нэг чухал биш шүү дээ. А яг нийслэлийн иргэдийн хурл дээр гарч байгаа нийслэлийн иргэдийн амьдралд нөлөөлдөг одоо замын төвжирлийг яаж арилгах тэ хөдөлгөөний дугаарын хязгаарлал ингээл ярихаар бол нийслэлийн иргэд маш их сонирхож байгаа юм тийм ээ. А ерөнхийдөө ил тод гэдэг яриад байна. Нийслэл анхудаа төсөө ингээд нээлттэй болоо шилэн болгоод өөрөө санаачлаад өөрөө хэрэгжүүлж эхэлсэн.
Энгээс улбаалаад одоо хууль бусад одоо дүүргүүд дээр гэдэг нь маш амжилттай явж байна. Энэ нь иргэд их хуралд ороод бүр хууль болоод гараад явж байгаа. Тэгэхээр энэ нийслэл ер нь хэр ил тод ажиллаж байгаа. Энэ бас нэг л том асуудлыг бол бүхэлд нь шийдэж байна. Зөв зөв. Өнгөрсөн 4 жил бол яг ил тод нийслэлийн ажил бол бүхний нүдэн дээр байла. Тэгэд бид чинь тийм иргэдээс асуудаг системтэй олчлаа шүү дээ. За ийм ажлыг хийгээл дор нь иргэдээс асуугаад таалагдахгүй л болчлаа тийм. Ногоо уутыг бид хэрэгжүүлчихлээ. Тэгэд их шөөмжлөлтөө өртгөхөр нь болчлоо. Уг нь бол яг хэрэгжүүлээд явсан бол их тийм төхөмтэй ажил байсан. За гадаад дотоод явж үзсэн юм бол бүгд л мэдж байгаа. Өнг өнгийн уутанд ялгаад хийчихсэн байдаг. Яаж ч бид кран дээр харж байгаа шүү дээ. Дандаа тийм хогийн тусгай зориулалтын уудан дээр ингэж л бид тэр нь твших хөстэй байсан. Тэгэд харамсалтай нь бас сөрөг хүчнийхэн жиг шүүмжлээд ногоо уутыг болиулч таа. Тэгтээ одоо дараагийн иргэдийн хорлч юм уу энэ талыг арах хэмжээ авах гэж бодож байна тийм ээ. За ил тод байдлын хувьд бол шилэн дансны хуулийг бол ерөнхийдөө санаачлаад шилэн дансыг хэрэгжүүлсэн. Тэрнээс өмнө ч гэсэн бид нийслэлээ шилэн болгох талаар ярьжсэн. Энэ хуулийг бол хамгийн сайн хэрэгжүүлж байгаа нь манай нийслэл дот байгаа. Тэр наад захын жишээхэд одоо нөгөө хурал тэгж сар болгон хуралдаг болсон ажлын албадаар авдаг болсон. Энэ болгон маань ерөөсөө нөгөө нийслэлээ ил тод шилэн байлгах тийм ээ. Одоо тэгээд нийслэлийн орлогч дараа засаг даргаын орлогч нар гэхэд гадаад дотоод явсан тайлангаа бүгдийн ил тод тайлгын чинь тий. Тэгээд хэвлэл мэдээллээр ил тайлгын чинь тийм ээ хэдэн төрөг зарсан байна. Урд өмнө үл юм байгаагүй шүү дээ тийм ээ. Ерөнхийдөө та хаанаас их сонгогдсон бэ? Аль иргэд одоо хичнээ иргэдийг аль хавийн иргэдийг төлөөлөд одоо өнгөрсөн 4 жил ажилласан бэ? Энд тухай байна. Аа тий. Би сонгоо хайрхан дүүргийн өнөр бүс гэж нэрлэдэг. Сонгоо хайрхан дүүргийн 1-р орол байгаа 12, 13, 14, 15, 16, 17-р хороо. Тэгэд 1-р оролын хаатлын 30, 31-р хороо гээд гэр хороол ийм нийтдээ 8 хороо байдгийг өнөр бүс гэж нэрлэдэг байдаг. Тэгэд энэ өнөр бүсийн яг 12 оны сонгуулиор 33 мянган орчим сонгогчтой байсан. Одоо жижиг одоо жишээ нь Дундгов, Говь сүмбэр шиг аймгийн хурлын сонгогчдоос бараг илүү шахам ийм ийм тойрог юм байна. Энэ тойрогоос сонгогдсон. За манай тойрог бол яг нэг сонгоо хайрхан дүүргэдэг бол нэгэн төв тойрог юм байна. Нэгэн төхөн ч гэсэн тий. Нийтдээ нэг одоогоор нэг 47 8 мянган иргэн амьдарч байна. Яг манай тэр тойрогт сонгоо хайрхан маань бол өөрөө 310 мянган иргэнтэй шүү дээ. Одоо сүүлийн тоогоор уг нь нийслэлийн хамгийн олон үнэтэй байсан. Тэгэд Баянзүрх дүүрэг лөө барилгажилт их явагдаад их барилга баригдаад одоо бол 350 мянган хүн амтаа манайхаас давсан байлаа. Аа сонгоо хайрхан бол ер нь Монголын хүн амын 10% нь амьдарч байгаа тийм том дүүрэг юм байна. За миний тэр тойрог бол яг наана төвлөрсөн тийм талбай хөвд баг. А гэхдээ хүн амын нэгтрэл суурьшлэгтэй ийм дүүрэг юм байна. Тэгээд яг манай сонгоо яг тэр миний тойрогтуд нийтдээ 6 улсын сургууль өгдөө нэг ирээдүйн зөвсөлбөрийн баг дон дахлах гэд ирээдүйн зөвсөлбөрийн 1 2 дугаар сургууль гэд а тэгээд хувийн сургуулиуд нэлээ тий тэгээд нэг 10,000 орчим сургуулийн насны хүүхдтэй ийм тойрог юм байна. За ер нь өнгөрсөн 4 жилдүүд тойрогтой нэлээ хөрөнгө оруулалтын ажил татаж хийсэн. За зүгээр цөөн тооны хідээс нь ярьж тайлан байга тайлагнаж танарт иргэддээ хэлэхэд бол тэр 17 дугаар хорооны нүтгээр усан байсан зохицуур байгуулсан тийм нийслэлийн хөрөнгөөр 1.5 тэрбум хөрөнгө оруулалтаар хэрэгжсэн. За тэр дулааны сантехникийн системийг хонгилын систем шилжүүлсэн ийм ажил байгаа. Энэ нь бас нэг 1.2 тэрбум орчим төгрөгийн өртөгтэйгээр хэрэгжсэн ажил юм байна. Тэр 14 дугаар хорооны нүтгээр үсгэрийн хэсэг байрууд. Тэр ямар учиртайг бол нөгөө байрны хажуугаар нөгөө өвөл бид нар чинь хөллөө гээд дугуй тавьж шатаагаад энэ төлцөө энэ төлдөө ухдаг тийм. Тэрийг тэр турбаг гадар доогоор хоглоостой хүнд оруулцсан. Тэгэд хажуугаар нь хүн явж идэг харж идэг. Турбаа нь хуучирч муудах юм уу сольчдаг. А тэгээд дотор талд нь цайрдсан турбаа. Тэр нөгөө
халуун хөт ус нь эрүүл ахуйн шаардлага хангасан одоо тэр яв иргэд их сайн ус ууж байгаа гэсэн. Одоо зэвсэн ус гарахгүй гэсэн тий. А тэгээд дулааны шугам шүлжээний үед бол найдвартай харж байгаа шугам чинь хагарч магарч хөлдчихнэ гэсэн юм байхгүй. Ийм юм хийсэн байгаа. Тэгээд төвдөө зэрэгцээгээр тэр явын байруудын нүдрэлийн байруудын лифтүүдийг их сольсон. Хугацаанд дууссан лифтүүд тэгс ер нь 80 оны сүүл 90 оны ихээр баригдсан байрлууч нэг төр боллээ. А нэг удаа бол барилгын тухай хуулиар үнгүй сольж өгч болдог. Тэгэхээр нэгэн байрнуудын дээврийг зассан. Нэг 32 орчим байрны дээвэр. Гэхдээ яг нэг байрыг бүтнээр нь мууцсан хэсгээр нь одоо ч ихний 3 орц гэдэг юм уу те. Ингээ хэсэгчлэл засвар хийгдсэн. Тийм хөрөнгө оруулалт ажлууд бол нэлээ хэцсэн. Ерөнхийдөө лифт ингээ сольх ажлын нэг үр дүн бичнэ юм байх уу? Тэгэхээр ерөнхийд орчим лифтийг сольчихсан юм. Цаашаа бас юм тэг хийж байгаа. За энэ лифт солих ажил яаж явагддаггүй? Одоо манай лифтний ашиглалтын хугацаа дуссаа гэд одоо тухайн байрны сөөхийн дарга нь мэрэгжлийн хяналтын газрын газраар дүгнэлт гаргаад байцаа улсын байцаагч дүгнэлт гаргаад ирдээ. А тэрийг авчаад надад өгчхөөр би өөрөө нийслэлийн төсөвтөө явж суулгуулад хэрэгжүүлдэг ажиллаа байна. За яг үн өртгөний хувьд бол хос лифт 52 сая төгрөгөөр нэг лифт нэг 26 орчим сая төгрөгөөр босдог юм байна. Нийтдээ нэг 52 лифт сольсон. А нийслэлийн төсөвт суулгаад өгчөж байгаа ш. Тэгэхээр нийслэлийн худалдаа авах үйл ажиллагааны газраар ороод тэндэн тендер зарлагдаад тэгээд Монголын компаниуд л тендерийг авч хийж байгаа бох. Одоо ямар компани вэ мэдэхгүй байна. А сольж байгаа лифтүүд дээр очиж би үл үзсэн Оросын лифтүүд л харагдаж байна. Рус, Москва гэсэн тийм лифтүүд сольж байгаа юм лээ. Яг танаа сонгогдсон хэсэг дээр гэдэг юм уу та өнгөрсөн хугацаанд хичнээн төвөрний төсвийг тэр орчинд яг нийслэлийн төсвөөс одоо орон нутгийн одоо дүүргийн биш хичнээн одоо тэр өнөр гэдэг одоо хөрөнгө оруулалт. Яг одоо манай миний тойргийн хувьд бол тийм нэгчрэлтэй юм барихад бол хэцүү. Жишээ нь одоо толгойд баян уушруу гэхэд бол сургууль цэцэрлэг бариад иж болдог газар байдаг. Тэгээ нэг манай дээр хойдлын 30-30 дээр сургууль бариагээд хүсэл гаргадаг иргэдэн тэгэхээр нэг газар байхгүй. Газраа чөлөөлөх боломжгүй байдаг. Өмнөх үе маань бүр газрын шигэд олгоцсон ямар ч цай байхгүй. Тэгэхэд би бол ийм бусад чиглэлийн хөрөнгө оруулалт хийж ажилласан. Энэ нь бол нийтдээ сая манай нийслэлээс үнийн дүнгийн гаргаж ирсэн бэлээ. Нийтдээ нэг 12 тэрбум гарan төргөний ажил энэ 3 жил гаранд хугацаа хийсэн юм байна. Энэ бол дүүргийн бусад орон нутгийн хөрөнгө ороогүй тав. Зөвхөн нийслэлийн хөрөнгөөр тий. Тэгэд дүүргийн орон нутгийн хөгжлийн сан гэдээ байж бас ажил хийдэг. А тэр чинь бол бас бид нар нийслэлээс хуваарлж өгдөг төсөв юм байгаа ш. Тэр чинь нөгөө их хуваарлагдана, баг хуваарлагдана. Яг тэрэн дээр нөгөө олонх усны одоо нөгөө лобби явагдчих. Одоо нөгөө сангийн архын дүүргэдэ арай илүү дүүргийн орон нутгийн хөгжлийн сангийн хуваарлуулах ийм ажил хийдэм байгаа. Тэгээ сонгийн архын дүүргч өөрөө бас татаастай дүүргээ. Нийслэлийн том төвийн том 6 дүүргч нь татаасгүй шүү дээ. Ганцхан манай сонгийн архын дүүрг татаастай байдیں۔ Тэгээ баг дүүргүүд байдیں۔ Налайх, баг нуур, баханга гэсэн энэ 3 дүүрг татаастай. Дээрээс нь том дүүргүүдээс манай сонгийн архын дүүрг татаастай байдیں۔ Учир нь бол нөгөө том аж ахуй нэгжүүдийн татврын нийслэл аваа явчихдээ. Одоо тэнд чинь нөгөө алтан дараа, махан пэкс гэдэг том том аж ахуй нэгжүүд байгаа ш. А тэдгэрийн татвар нь болохоор нөгөө нийслэлийн төсөв, нийслэлийн татвар алга болчихдог учраас нөгөө дүүргийн татвар татвартаа орж байгаа юм нь маш бага. Одоо тэр хүн амын орлогын татвар гэсэн юм багахан хөрөнгөөр тэнд дүүргийн төсөв нь босдог юм юм байна. Түрүүн бассейн гэдэг талт яриад өнгөрлөө. Энэ бассейн бол бас л онцлох хөстэй сэдв. Нийслэлийн одоо 6 орчим дүүрэгт бассейнтай болчоо. Танах бас л хамгийн ихэнд шинжилж одоо энэ төсвийг аваад хамгийн дээд хэлсэн баг. Ерөнхийдөө тэр бассейний хүчин чадал өнгөрсөн хугацаанд хэрхэн яаж ажиллав? Хүчин чадал нь бол жилийн нэг 10 орчим мянган үйлчлэгчд үйлчлэх боломжтой юм билээ. Өнгөрсөн би сая очиод танилцаа явж байхдаа өнгөрсөн жил үйлчлүүлсэн иргэдийн тоог харлаа. 2015 онд 3000 орчим иргэд үйлчлүүлж байгаа юм байлаа. Тэгэд хүчин чадлаасаа 3 дахин бага л байна гэсэн үг л дээ. Тэгвэл нийслэлийн төвийн бусад бассейнтай харьцуулахад үнэн харьцангуй хэмт юм байлаа. Сарын төлбөр нь 90,000 гэж хэлээд. Тэгээд өөр хотын төвийн газрууд ч 200,000 гэдэг. Манайх бол 90,000 юм байлаа. Харьцангуй бага. Гэхдээ би очиод тэр нэвтрүүлэг хийсэн. Тэгэхэд иргэд одоо арай илүү үзэж бас танилцж байгаа биз дээ. Тий.
Ерөнхийдөө энэ спорт, усан спорт гэдэг ярьсны хүн эхлээд л эрүүл байх хэрэгтэй байгаад байна. Ажиллаж бүтээ хөдөлмөрлөе гэвэл. Тэгэхээр юу нэ эрүүл мэндэд энэ эрүүл мэндийг одоо яаж хэрхэн яаж одоо дэмжиж ажиллах хэрэгтэй юм бэ? Яг би яг энэ салбараар биш нөгөө эрүүл мэндийн спортын дэд сайд хийжсэн. Тэгээд хүн өвдсөн хойноо биш өвдөөгүй байхдаа урьдчилан сэргийлэх ёстой. Одоо дэлхийн нээр баримтлаж байгаа гарт ганц зарчим бол хөдөлгөөн гэж байна. Эрүүл хоолт. Тэгээд хөдөлгөөн. Хөдөлгөөн дөр одоо нөгөө нийтийн биеийн тамираар хичээллэх гэдэг юм байна. Их спортоосоо гадна нийтийн биеийн тамираар хичээллэх. Одоо энэ л бүхнүүтийн бүхнээтийн хэвшт болох хэрэгтэй байна. Ерөнхийдөө хувьд бол энэ биеийн тамир спортын салбарт 5 зарлал гаргасан байдаг шүү дээ. Одоо яг энэ Монгол улсын ерөнхийлөгчөөс одоо илүүдэрж өөр ерөнхийлөгчдөл энэ биеийн тамир спортын салбарт гаргасан зарлалыг байхгүй байгаа даа. Тэр их спортоор хичээлдэг тамирчдыг дэмжих зорилгоор олимпийн аварга 120 сая, олимпийн мөнгөн медальтад 60 сая тийм хөрөлд медальт нь 30. Ингээд жишээ нь одоо би яг зөвхөн нэр заагаад яг бид дэд цайдаар ажиллаж хаад манай нэг аварга тамирчин тэгээд өшөө сар болгон тогтмол цалин олгодог болсон зэрлэгээр нэг удаагийн тэр шагналаас гадна нэг манай нэг аварга тамирчин сарын 11 сая төгрөгийн цалинтай. Тэгээд эн чинь нөгөө бурхан болтлоо авна шүү дээ. Ямар дэтгүрд гарч чинь гэж байхгүй ш. Тэгэхээр эн чинь спортыг дэмжсэн бүх нийтээр залуучуудыг спорт руу тэмүүлүүлсэн ийм үйл явдал болж байгаа. Энднээс өмнөх үед чинь бол нөгөө одоо эцэгчүүд хүүхдээ спортоор хичээлэхээр чи яах вэ наа тара хичээлээ хоолоо олж идэх юм биш гэж. Одоо бол их спортоор яг үнэхээр хоолоо олж иддэг болчлаа тийм ээ. Тэгэхээр тий тэгэхээр эн чинь бүхний тэр биеийн тамираар хичээллэх тийм үндэс суурийг тавиад өгч байгаа. Хамгийн сүүлийн ерөнхийлөгчийн гаргасан зарлаг бол багийн спортыг дэмжих талаар зарлаг гаргасан. Одоо энэ хөл бөмбөг, сагсан бөмбөг, тэгэл гандбол гээд бүх төрлийн энэ спортыг дэмжих багийн спорт жоохон хоцортой байдаг. Манайхын ч бодог ганц ганцаараа спортнд их сайн тийм сумо, жудо, бокс чөлөөт гэл тэ. Тэгээ нөгөө нүүдэлчин байсан бодоо тэр юм уу. Тэг бөөндө хамтарч амьдрах тийм бөөнөр их юм жоо таарах юм байдаг. Тэгээ тэрийг алж харсан бах ерөнхийлөгч. Тэгээд багийн спортоор дэмжих тийм зарлаг гаргасан. Тэгээд тэрийг бол спортын холбоод маш их сайхнаар хүлээж авч ажиллаж байгаа штэ. Ер нь нэг спортын салбар чинь 800-аад холбоод үүдээ. Яг итгэвтэй ингээд үйл ажиллагаа явуулдаг одоо жудо бүх чөлөөд бүх гал холбоод шүү боксинг тэр шиг юм 62 холбоо байд яг итгэвтэй юм сайн үйл ажиллагаа явуулдаг. Тэд нар маань бол энийг их сайн хүндэтгэлтэй баяртайгаар хүлээж аваад ажил хэрэг явуулгаал явж байгаа. Спорт гиснээс одоо хүүхдүүдийн салхилах тоглоомын талбай гэдэг юм уу санаад орчимд шинжлэх тоглоомын талбай бас шинжлэхдүү тэр хавийн тоглоомын талбай их л хурц хууж ирсэн бол эсвэл бол байдаг шүү. Тэгээ одоо нэгдүгээр бол манай төр тойргийн тоглоом талбай бол одоо бүгд ер нь тийм хуучин талбай үлдээгөө. Нийслэлийн хөрөнгө оруулалтаар засж анзалсан. А зарим нь бас нийслэлээс нөгөө хуваарлагдаг дүүргийн орон нутгийн хөгжлийн сангаар засварласан. Ингээд бол ер нь их айтайхан болцсон шүү. Вирусо тийм одоо бүр нэг одоо хөөг тоглох боломжгүй хуучирч модсон талбай бол байхгүй. Тэгээд нөгөө газар олголтын их эмгэцэгцтэй болгочихсон. Тэгэхээр бол дээхүү үед санаж байгаа үед ингээл шүн унтж хагаад өглөөс эрэхтэл энэ газрын дээрэмдэж авах гэж яагаад иргэд гадаа шүн нойргүй онлоо гэдэг нэг тракторын экскаваторын өмнө зогсцсон тийм одоо тийм байхгүй байгаа. Газар олголтын ч нөө ил тод авилгагүй болгочихсон тий. Бидний энэ 4 жил бас өөрөө газар гэдэг асууцлах 4 жил хийсэн нэг том ажлын нэг нь тэр шүү дээ тий. Газар ямар үнэтэй гэдгийг сайн харуулчлаа шүү. Засгийн газрын ордын хажуудлын тэр хэвлэлийн хөрөлийн тэрний хэсэгхэн газар 24 тэрбум хөрлөө шүү. Тэгэхэд ийм хичнээн газрыг зүгээр өгцөн бэ тий. Өмнөх үе. Одоо үнэхээр л тэр чинь эртээ тэр олон улсын ямар байгууллагаас өөрөө тооцоод үзэхэд Монгол улсын жил 3-4 жилийн төсвөөр энэ зүгээр болсон газар хөрөхөөр тийм их мөнгө тэнцвэрч хөрөнгө одоо дуудлага худалдаагаар оруулсан бол авах байсан. Зүгээр анхных нь үнийг авах талтай юм байна. Тэр дуудлага худалдаагаар яг бол бүр өсөөд явна шүү дээ. Хэд төрхийг хэн ч мэдлээ тий. Одоо тэнгууд араас нь та нар цэгцэлсэн юм нь одоо биш нөө зөвшөөрөлгүй байдлаар нөгөө газар дээр ч үйл ажиллагаа хийлсэн байсан нөгөө ерөөхдөө цэгцлээд хилчлээ. Энтэй бас их тууштай тэмцэн байна.
Тэгсэн тэгсэн. Энтэй маш тууштай тэмцсэн. Олон ч хүмүүсийн дургуслыг хөргсөн бах, олон ч одоо элдв янзын асуудлууд зөвхөгдсөн тэрнээс болж тэ. Жаргахгүй шүү дээ. Бага усуд хувилдаад газар олгосон юм. Эргээд зөвшөөрлийн өвчнгүү болгохоор бол. Гэтэ яг бид тэр урд өмнөх үеэ тэгээд нэх ухад төгсөнгүү яг хууль бус зөвшөөрлүүдийн цэгцэлд нь оруулаад одоо бол нэг үе бодоход үнэхээр сайхан болчихлоо. Тэгээд цэгцэлд нь оруулсныхаа нөгөө талд бас ажлын хэд хоног төлөө одоо барилгын зөвшөөрөл гаргаж өг. Хаана ямар ажил гацсныг өөртөө ингэ шүүгээд харчдаг болсон. Барилгын зөвшөөрөл авахын тулд хэн нэгний найз юм уу, хэн нэгэнд мөг өгөх шаардлага болсон. Энийг нийтэд ил толд болгоод бүр ажлын 12 тоногоор үлээж гаргаж өгч байна. Тэгсэн. Тэр бол маш шуурхай болсон. Одоо ганц надаа барилга барих зөвшөөрөл биш. Одоо манай дүнжин гарав дээр, хаан уул дээр, манай сонгон архын драгон дээр нэг цагийн үйлчлэгээ гарцсан. Тэрэнд одоо чинь нийслэлийн төр захирааны 24 байгууллагын 250 орчим зөвшөөрлийг өгч байгаа. Нэг дороос. Ерөөсөө одоо чинь эртээ телевизээр харж ирсэн би нэг эмэгтэй нөгөө дэлгүүрийн тусгай зөвшөөрөл авчихад тэр 10 минутын дотор гараад ирж байгаа. Тэгэд эн чинь муу юм уу та нар юу өгч вэ гэдэг урд нөгөө сар мараар хөөцөлддөг байсан тий. Одоо ерөөсөө тийм байхгүй шүү дээ. Өөрийнх нь 40 баримт бүрэн бол тэгэл ерөөсөө нэг ерөөсөө хэдэн минутын дотор тусгай зөвшөөрөл орж. Эн чинь бол иргэдийн нөгөө бизнес хийх цаг зав өнөөдрийн стресстэй бухимдсан нийгэмд бол ядч ил иргэдэг чинь тайвшруулж шүү дээ. Тэр хүмүүс өөрөө бүр баламгатаад байж та нар худлаа юм өгч үү гэдэг. Тэр чинь үнэхээр л одоо зөвшөөрөл нь тийм хурдан гараад ирсэн тий. Тий, тэр одоо тэр нөгөө түүц машин биш дээ одоо нөгөө тодроолт гараадаг. Тэр бол одоо маш төхөн болчлоо шүү дээ. Хуучин хангард ордод өнөөдөр та нар харж байгаа ингээд битгүү хэрэг ерөөсөө лифтэнд зай олддгоо лифтэд энэ чиг оочрилчдаг. Бүх газраас ийшээ ирж нөгөө элдв юмд авах гээд бүжгэн дүгээс одоо ингээд дүүрэг дүүрэгд нь хойрлцсан нэг цагийн үйлчлэгтэй тэнд нь бүх юм нь байна. Тэгээ иргэд нааша хот руу орж ирж төгжрэх хэрэг алга тий. Энэ талаараа тийм иргэдийн одоо бас л ая тухтай амьдрах нэг нөхцөлийг бүрдүүлсэн юм байна. Тэгээ энэ ялтанд бас нэг юм хэлэхэд ингээд хөрөнгө оруулалтын бүтээн байгуулалт хийгдээд байна. Амжиргааны чиглэлд бас нэг хийсэн ажлыг бид дурдахгүй бол Улаанбаатар хот байна 152 хороотой байдгийг. Тэгээд хороо болгонд бичил зээлийн сан гэдэг юм байгуулсан. Бид нэслэлийн иргэдийн орлолоос хорлолдоо шийдвэргаад бичил зээлийн сан маань 50-аас 150 сая төгрөгийн дөрмийн сантай. Одоо байгууллагад 2 жил орчим явчихж байна. Манай энэ нийслэлээр ажилладаг нөгөө жижигдүүд үйлдвэрлэл хөгжүүлэх сангаас тусдаа шүү дээ бичил зээлийн сан гэдэг. Тэгээд тэр бичил зээлийн сан бол одоо бидний оролцоогүйгээр тэр хорон дээрээ иргэдийн нийтийн урлын хажуудалтаа өөрсний зөвлөл байгуулагдаад иргэд өөрсдөө хянаад ажиллаж байгаа. Тэрийг бол бид нар эргүүлж авахгүй тэндээ өсч үржээд явж явах хэрэгтэй. Тэнд нөгөө ажилгүй иргэд байна, тэр ойдлын цахаа байгуулалт тийм ээ. Жилийн 5% хөвтэй барьцаа хөрөнгөгүй гол нь та тэр хорондо амьдардаг байх хэрэгтэй. Хорон нөгөө иргэний өнөлтөөр хаягнал байх хэрэгтэй. Тэгэл иргэд ярьж байгаа хорондоо тэрэндээ тэдэн төгөрөг гэдэг. Тэгээд явж байгаа. Тэгэд тэр хөрөнгөнд аривчжээ нэгсээ. Тэгэд нийслэлээс бас төслүүд нь сайн байгаад байгаа бол нэмж удад. Одоо ер нь дунджаар хороодод нийслэлийн хороодод 100-100 орчим саяар өгцөн байж байгаа. Энэ маань 200 сая хүртэл өсөж болох болохоор төслөө сайн хэрэгжүүлээд иргэн төлөлтөө сайн байлгаад байгаа бол энэ нийслэлээс нэмж хөрөнгө олгоод байгаа юм аа. Энэ маань одоо иргэдэд тэр амжиргаагийн дэмжсэн ажилгүй иргэд шүү дээ тийм. Ажил хөдөлмөрлөлтөө нь бол тэндээс зээл авах шаардлагагүй. Ажилгүй иргэдэд дэмжсэн юм тийм амжиргааг дэмжсэн юм бодлого ажил байгаа. Яг наад талаар ч сургалтын дэмж байсан юм байна. Тэр хооронд юу хэрэгтэй вэ? Халуун ус хэрэгтэй байгаа мó эсвэл дэлгүүр хөшөө хэрэгтэй байгаа мó гэдгийг судлаад иргэдийн саналаар юм ажиллах юм. Тийм тийм. Энд чинь яг л нөгөө иргэдийн нийтийн хурал гэдгийг жижиг хөрөнгөөр хорооноо Тийм тийм. Хорооных чинь иргэдийн нийтийн хурл гэж нэрлэдэг шүү дээ. Одоо хорооны засаг дарга, тэгээ иргэдийн нийтийн хурл гэдэг маань хорооны бүх иргэдэл одоо зарлал бүх айд ороороо хуралдаа ороороо гэдэг чинь тэр шүү дээ. Тэгэл хуралдаа сууж байгаа л нөгөө тэргүүлэгчээ сонгоно. Тэгээд тэндээсээ засаг даргаа сонгоч нь. Тэгэл тэрний иргэдэл байгаа. Тэгэхээр иргэд өөрөөсөө ярьж байгаа тэнд бол ёстой нөгөө ил авилга мавлга гэж юм байхгүй ил тод шүү дээ. Иргэд сууж байгаа л хоорондоо хөршүүдээ бүгд л тань шүү дээ. За чамд тэрийг тэрэнд өгч гээл ингэж ярьж байгаа даарчдаг. Айгүй үр дүнтэй. Иргэд үл их амсаатай байгаа энэ төр. Тэрийн ярилцах цаг дуусчин төсөвлөлийн асуулт нь 2030 он хүртэл хотны хотод хэрхэн яаж
хөгжин гэдэг төлөвлөгөөгөө батлаад авчихсан. Хурлаас энэ юм аа. Тэгэхээр одоо ингээд цаашид хотол энэ чиглэлтэй энэ бүстэй ийм одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт хийх. Энэ чиглэлд хөгжин хотоо ингээд төлөвлөлчихсөн гэдэг ийм том ажил яар гарч ирлээ. Энэ бас өнгөрсөн 4 жилд хийсэн хамгийн том ажил болов уу. Тэгтээ одоо яг би шинэ ажлаа тайлбарлаж байгаа болохоор бас ирээдүйн цаг дээр ярихаас бас тэгж бодоод байна. Тэр 2020 он хүртэл нийслэл отойг хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө батлуулсан. 2030 он хүртэл төсөөллөө баталчихсан байж байгаа. Яг энэ дагавал нийслэл хөгжиж явна да. За, баярлалаа. За, их баярлалаа.